Зохиолч Л.Сарантуяа, Алтан гадас одны зүгт 16 дугаар хэсэг. Үүд сөхөгдөн гуйлын домботой цай, уур савссан халуун мах, аар улхрууд бүхий тавгтай идэ барьсан залуу эмэгтэй орж ирээд инээмсэглэв. Нэг л таньдаг царай шиг санагдахад мандал тэр эмэгтэйг сая тэр хараад дуу алдан сохирлоо. Ээ бурхан минь, авхаа минь та мөн үү? Ашгүй дээ. Хоол өөдн гашуун өгшөж хормхон зуур нүдийг нь төлмс бүрхэн авхан тэрээ. Наран сулан гар дахан хоймрын ширээн дээр яаран тавиад эхэд зодуулж хэрэндэн зовлон үдсэн хөөрхийлэлт бүсгүйг өргөн босход зөөлөн тэмэрлээ. Ашгүй дээ, авхаа минь амьд байдаг. Ноён аав их баярлан да. Ингэж нэг барагтай нь хардаг байж. Химээн мандал чин сэтгэлээсээ хэлээд нолимс тонорсон хардсаар харж нэмсэглэв. Би энэ сайн уу? Чиний бас гэрэлтийн төлөө их санаа зовлоо. Одоо эсэм минь дуулсан хойно боллоо да. Гэсэн наран солонго мандлын нүрийг илээд зөөлөн инээв хийлэв. Юу ч гэхэвдээ авхаа минь. Ээж минь намайг хоёр дахин эрлэг илчид барьж өгөөд хоёуланд нь би аврагдлаа. Би мэднэ. Ямар ч гэсэн чи бид хоёр нэг дээвэр дор нэг голомтод амьдарч байсан улс бид нас чацуу шүү дээ. Одоо ч гэсэн хамт айлсан амьдрах нь бидний нөхрөөд их үйлсийн төлөө тэмцэж яваа улс. Бид эдний сайн ар тал нь байх ёстой. Загд их сайн хүн шүү. Битгий гомдоогоорой. Наран солонгийн хэлснэг мандал зүрхэндийн хүлээн авч мехийн яслоо. Мандлаа. Миний аав дүүнэр сайн уу? Цолмон маань хэр том болж байна? Гэсэн наран солонгийн хоолой шижгэнлээ. Тэрбэр дүүгэн маш их санаж байлаа. Цолмон агнь оюуны өргөнд байхаа болсон. Юу? Яагаад? Агнь оюунтан гэсэр сүмд гэгэнтний дэргэд морилж номч багшаар уугарч бичиг заалгаж буй. Тийм бол би дүүтэйгээ гэсэр сүм орж уулзаж болох нэ. Болгүй явах бах маань. Мандлаа. Одоо авахаа биш найз шүү. Ингээд ижиг хатан чинь яасан бэ? Энд тарагдахгүй байх чинь. Мэдхгүй хөх данжаатын пүүстэй хамт шатсан уу? Өөр тишээ явсан ч хөөж магадгүй. Тийм шүү. Та нарын хооронд юу болсныг би мэдхгүй. Гэхдээ ээж хүн дахиад олдохгүй шүү. Болбол чи миний ээжигээ уучлаж хайрлахыг бодоорой. Наран солонгийн энэ үг мандалд ихийг бодох бодол төрүүлжээ. Хөөхидээ. Муу ээж минь намайг угна сайхан амьдралд хүргэж санаатай аюулд учруулад байсан ч байж болох юм. Мандал анхудаа ээжигийн өрөвдөн боджээ. Алтан өрөвтний төр байх ноёнтны зам зууртан ханагддаг байсан төр байх агуйд бүтэмж нар хөхтөнжөөс авсан буу зэвсгээ нуун хийж уг агуйг эзлэн манах болов. Сэтгэл нэгдэн эрслэн буссан нутгийн ирчүүд ар гэрийн амьжиргааг дээшлүүлэх зорилгоор өвөлжин ан авлаж буурл ханган хишгийг хүртсээр хаврын ихэн сартай залгажээ. Хангай нутгийн энэ өндөрлөг нутагт манжин төрийн төшмөлүүд үзэгдэхгүй хаврын сартай залгсанч хавраас байдал төгшөөхтэй болж эхэлв. Далай вангийн нутаг харчуудын хоронд арилжааны маний ажил явуулдаг хөхтанжаатын пүүснээс үсжүлдэлгүй нэг шинийн дотор хайлсанд харчуудын хоронд дэлгүр пүүстэй хятад худалдаачид өөрсдөө энэ аюул нүүрлэж болзошгүй ойлгож улиастай дах манжамбаны газарт гомдол гаргасан тул уг хошууны засаг ноён гаадан хошуу туслах гадин тайч нарыг улиастай дах амбан захирагчийн газарт дуудуулсан байлаа. Иймээс хошууны эзэн ноён сандралдан гэсэр сүмд морилцхон сүмийн хамбламтан номж багш нартаа уулзаж улиастай дах манжамбаны газарт очих үгүйгэн зөвлөлдөн ярилцсан. Гэгэнтэн хүүхдийн мэлмийн хаалттай байгаа тул ноёдыг гэгэнтэнтэй уулзуулах боломжгүй байлаа. Ноён том болгоно. Манжин эзэн хаан бүрэн засагчийн зүгээс Монголын алтан үргийн ноёдыг аль болох цөөлөх, үлэлэх шалтгаан гарган цаазаар авах зарилга хэрэгцсээр өнөөг хүрсэн гэдгийг та мартаж үл болно. Манжамбаны газраас засаг ноёныг туслахтай нь дуудна гэдэг машин ноцтой тохиол босуу. Чухам юуны учир дуудсанаа ирүүлсэн бичгтэн үлд дурджээ. Тиймээс сайтар ухагтун, дээдэс та нарын хэнж тийш бүү явагтун, гагцгүй их төрд дагаар орсон өндөр ухсаат ноёны ховд төрийг дээдлэх зорилгоор цас цудтаа явах боломжгүй байгааг дурдан бичээд багшаар өргөлийн хамт өөрийн ихтгэлт хүнийг довтлуулсан дээр босуу гэсэн номч багшны үгээр болохыг зорьсон ноёд дараа нь гэгэнтэн агн ноён хоёртой уулзаад буцжээ. Цагийн байдлын талаар зөвлөн ярилцсан ахдуу хоёр тарайтын хүрээнээс гарч ноёны өргөө өвлжүүлж буй ноён ханга хайрхныг чиглэн эргүүлж явтал туслах ноён гадны унсан хар голтой зээрдмөрд гэнэт үргэн хуйхарч дээрх эзнэн шидчих шахлаа. Хай! Байтлан өргөж эзнэн унахын дутжгэн!
гадин туслах мориныхон жолоог татан морио зөөлн ташуурдав. Гад ноёны морь мөн үргэх ажээ. Гүй юу вэ? Хөх толгоон өвөрт чинь юун хар овохоо байдаг билээ? Гад ноён ихэд гайхан хэлээд хар овохон зүг ташуураар заалаа. Ноён төмэнь, манай хошуунд чинь ийм гуйлах чинь ер байгаагүйсэн. Хошуун утгын нэр бодролсон ийм гуйринч хаанасан гараад ирдэг байна? Хяа явуулж энэ гуйринчийг хөөж явуул. Гүй ер, заавал их цам тосч буудаг яасан гай хөтөө цөлгөө. Жаа ноён та ёсоор болгоё. Нэг харахнан хар овохоноос эмэгтэй хүн гарч ирээд тэдний зүг сүү өргөж буй харагдана. Гүй энэ зөлгч нь сүү өргөөд байна уу та? Овоо ёс мэддэг өргөх сүүтэй гуйлах юм байх нь. Жаа тийм билээ ноён тоон. Гадны ноёныг эргэн ирэхэд бүөн хөл болж нааш цаш гүйлдсэн улс харагдсанда сэтгэл нь ихэд зовсон ноён морион ороолгон хурдлав. Ноёны морийг уян дээр хүлээж авсан хяа эзэнтэй минь хурдан өргөндөө морилоорой, хатан яраалах гэж дунш ихэлсэн гэлээ. Ноёны зүрхээр чим чим хатгуулж нэгэн их халуун хоолой өөдөн дээшлэхэд ноён том том алхлан их өргөний үүдсэхэн ороход хүүхдийн часхийн орлох дун хадаад наран хатны бий хөнгөрлөө. Эзэнтэн минь ногон үр мэндэллээ гих илээ чимэгний дуунд баяр залгиж наран хатан ядрангүй хэрнээ баяртай энев хийлэв. Энэ өдрөөс хойш төрсөн манцуд тэр ногон үрээсээ гад ноён огт холдохон болж тэврийн суух болжээ. Ноён энэ ногон үрдээ цолон баатар хэмээх нэр хайрлав. Гад ноён улайстай дах ман жамны газарт өөрийн үнэнч төшмөл сэдийг илгээж зуун лангийн алтан ямбу өргөн барьсныг амбатан хүлээн авсан ч хошуу ноёныг өөрийн биеэр эргэж зарилгалсан байлаа. Далай вангийн хошуу нутгаар хавар эрт эхэлж айц хүүц дүүрэн гурван сарыг үдээд зуны сартай золгоход гадин туслахыг хойд тэрхийн голын эхэнд зусч байлаа. Гадин туслах гэгэнтнийг төрүүлээд төрөл арилжсан дэлгэр хүүхний араас ихэд харамсч дахин хүүхэн шуухан илүү хараагүйч их хатныхан төрсөндөө ухаан болгүй баатыг орхилгүй сэм сэм өрөөнд дулаацуулсаар байлаа. Зуны ихэн сарын том улаан наран тоонн дээр асгарсан сайхан өдөр гадин туслахын хот хойлыг зорин ирэх хоёр үүргийн наймаачин хятадуудыг гадны их хатан сагал шагаан хараад манайхыг юм авахгүй мэдсээр байж энэ хоёр хятад яг ч наашаа ирдэг байна. Нохоо шуугуула төвхтэй юм гэж хэлээд үүдэн буулглаа. За яхав та эрэвлэр нэвэз. Дээж ма бати хоёр чихэр чавга авна нэвэз. Хүүхэд багчууддан ч болов бурам чихэрхэн авч өгөөч гэсэн гадин туслах урд сурулт гансандан орс улаан дүнс чихэд нэрлээ. Ам нээсних үгэн гүйцээ. Та ухаан молго дүүг минь ноолж байж би давхар болгочих вэ дээ? Өөрийгөө авч ив чадахгүй амтэн хэцүүдэн шүү дээ гэж саглыг хэлэхэд гади юм хэлсэнгүй мөнөх дэлгэр хүүхнээс төрсөн гэгэнтэн хүүхдийг бодож суулаа. Гэгэнтэн миний төрсөн хүү. Жаахан томорхоор нэцгэн гэдгэн хэлэндээ. Гэсэр сүмэн үүдэнд босч буй ногоон дарих бурхан шүншгэлэх үйлст зуун лам мөнгө нэмэрлэй байц. Ихэс төрөөгөө хүнч гэж байх биш. Дэлгэрт сайн байсан сэтгэлийн минь илрэл болгдээ хэмээн бодно. Хотны ноход шугуулсан хоёр хятад данжуур наймаачны дэргэд бади аль хэдийн очоод даган гүйж буйг харсан эгч хатан нь ихэд таагүй шилбэлцэн хараад амттан авч өгөхөөр ихэд ургуйцсан гарахад гадим энээх вэлж цаад мода олигтойхон бором чавг авч өгөөрэ гэж хатныхан араас хэллээ. Күйр хатан ихэд таагүй дахин ширэг татаад гарч бади чи наашир хэмээн зандран дуудахад бади ирсэнгүй. Туслах тайжийн цуслан хойд тэрхийн голын эргэдэх хойноон цуураа ногоон модтой сэрүүн дэнжид цусдаг бөгөөд байнгын сэрүүн цэнхэр салхи сэвэлзэх тул ялаа батхан шавдаггүй таатай газар бүлгөө. Доншуур наймаачд тайжийн хотон дэрхэд зарс барлагуудын хөлний өцгөн хүүхдүүд даган гүйлдэж дэргэр ус тэхнэрүүд ганц хоёр янчан гаргаж бурам чавг голдуу амттан авч хүүхдүүдэд хувааж өгч хорхоог нь дарах харагдахад гэнэт тэднийг өрөвдөхөж болсон гадин туслах өврөө дарам босч гадаа гарлаа. Доншуур наймаачин хятадууд хоёр хатныхан өмнө бөөх бараагаан дэлгэж гсэн магтан зогсож байв. Өрөндөө тэдний бараанаас туслах ноёнтан авч холигтой юм харагдаагүйч гадин нуруугаан үрсээр тэдний дэргэд очив. Хаттан нар хамб нандин чавга тослог бор ийм танзуур төрөл бүрийн бурам хуван сам зэрэг зүйлс авч буй харагдана. Хаттан тус тустан хэсэг хэсэгхэн амттан аваад эргэхэд бади ихчигэн таган гүйснэн жалгарв гүйж явглан суугаад хөөсрүүлэн уддал шээж суухыг хоёр хятадын нэг ихэд няхуур харахад гадин зэвүүлсэн. За данжаад минь наад бараач тэгээд хэдийн ча болох нь
гэхэд сахил хатан эргэж харж, "Хиях нам. Хожигтай юм алга." гээд өргөндөн ороход баг хатан дээжмад эргэд нэрэд, "Эзэнтэй, надад тэр сувдан самыг аваад өгөөч." гэлээ. Гадин инээсний баг хатны хаан зааж буй сувдан самыг авч үзв. Тэгсний хатны хаан гар дээр тавиад шөнө бэлтгэлтэй байгаарэ. Гэхдээ дээжмаа эний талдаад өргөө рүүгээ явлаа. Хаяа ноё та бүгд нийлээд арва хоёр яача болно. Бүгдийн наашин тав. Гадин туслах өвөрөн уудалж том хар төрөвч гарган 12 янчан гарган сар байхад хоёр хятадын нэг баярлан авч нөгөө нь одоо хрен шээсээр суугаа баадыг ин зүг алхав. Энэ үед баади шээж дуусаад бас ч өмдөө татаж байлаа. Гадин хятадын араас хайхан арснаа баади чи хурдан яваач. Гэд зандра дөргөндөн орлоо. Баади яаж вэ эзэнтэй? Хөө яасан чи малгал да. Хоёр доншуурчи нэг баадыг шээж суухт нь хараад л байсан. Тэр шээсний газар руу нь яваад өгөх юм. Хөө яадаг муусан лүднүүд вэ? Энэ муусан хятад одоо бүр байчаад хүүхэн хүний шээс хүртэл үнэрлдэг болох нэ? Гэсэн сагил хатан яаран гарч хоёр доншуучин араас харснаа. Эзэнтэй гараад ирээ. Гэж дуудав. Гадинг гарахад хоёр хятадын нэг баадыгийн шээсэн газар очичихсан. Газарт хацраа нан хэвтэж байх нь. Гүй яадаг зөлгөв? Шээснөртөө твтээд байгаа зөлгөө та. Харин тийм, энэ балай зөлгнүүд юм аа. Гисэн сагил дэрэгдэн ирсэн байдаг нудрагаараа ороолгож, ямар ямаа хийгээд гадны хүний дэрэгд шээгээд байгаа юм. Гэхдээ баад гэж их чихийн гарыг цааш нь түлхээд амтн руу ухсхийн орлоо. Алив сагил энэ ямыг зарц барлагуудын ихнэр хөвгдөө тувааж өг. Гадин их хатан дан захирамжлаад хоёр доншуурчны араас ахлахав. Туслахын бараанаар хоёр доншуурчин ч яваад өглөө. Ухаан молго хүүхний шээсэн газрыг яагаад ингэтэл доншуурчин шинжилдэг юм болоо гэж бодсон гадин баадын шээсэн газрыг ихэд анхааралтай ажиглав. Мэдэгдэх юм байсангүй. Баадын нэг газар шээдэг бөгөөд шээсэн газраас нь доошилж жалгаруу зурмас газар цайрч ногоовтор туяа татсан харагдана. Гадин өргөндөн буцсан ирж баадыг дахин тэнд шээж болохгүй гэж загнасан ч баадын тэнд шээсээр байлаа. Ийхүү зун өнгөрч намаржаалахад өгсөн нэгэн сэвэл зүр өдөр гадин туслахын хэг зорин хоёр жуус тэрэгтээ арваад хятадууд ирэхэд гадин туслах хоёр хатныхан хамт угтан гарчээ. Гэтэл жуус тэрэгнээс махаан дааж ядсан хар торгон хувцастай данжаа нэг манж төшмөлийн хамт ярваасаар бууж өнөөх баатыгийн шийдэг газрыг харан зогсоход гадин тийш очиж ёсыг бодож манж төшмөлийн амрыг ирлээ. Эрхэм төшмөлийн төмөн амгалан айлтгая. Та бүхэн хаанаас хааг зорин ирэв? Хай бэ. Хожиастан амба ямны газрын төшмөлөө. Яв удам байна. Энэ газрыг би худалдаж авсан. Олоо танай хүн өтрөндөөс нүү ба. Энд миний алтны үйлдвэр ажиллана ба. Алтны үйлдвэрийн даамлаар ноён дан авагт ажиллана. Эхэд дээрэнгүй илэх манж төшмөлийн үгийг сонсоод гадингийн уур дүрс гэж шүүгнэ. Хэм юмч гэж байдгүй байхаа төшмөлөө. Эн чин удам дамжин өвлөгдөж ирсэн далаван өвгдээц юм бидэнд үлдээсэн нутаг. Бэн хошууны засаг туслах гадин тааж байна. Энэ миний эзэмшил нутаг. Эцэг өвгдөөс даяата энэ арим дагшин нутгаан би таанар цээжүүлж чадахгүй. Гэж манж хэлэр зандчаад хошуу томгийн газраас тахар дуудаж гадин өргөөрөөгөн буцсан алхлаа. Хаая тэнэг таажаа. Энэ чиний эзэмшил нутаг биш ээ. Энэ бол манж чингүрний эзэмшил нутаг. Мөнөөх манж төшмөл ихэд дээрэнгүй хилээд таажин араас гар дохоод буу тас хийж гадин тааж харуулдан унаж хатад имс ойрлолдон гүйлдлээ. Гадин тажиг төрүүлгэн харан унаж ихдүү толгой дээр нь тас хийж дарин өнөр хамар цэргэхэд баатыгийн нүдэнд олон цагаан хувцастан тал талаас нь гарч ирээд шоолон хөхөрлөдөж хуруу гараараа дахин дуудах шиг болоход тэр бээр жигтэйхэн уурн хөрч шээдэг газар нь зогсоод доош тонгон адгалзан хөхрөх нэгийг хараад урагшгүй гээ. Хүй баати болдгүй юм наашир. Нүд нь улаанаар эргэлдэн ихэд өөрчлөл торон харайлгах төвгэн сагил хатан аргадан дуудсан боловч баати эргэн харж том улаан хэл гаргаж хаад тэр чигтэн гүйн одхон дэрэн. Гадин туслах дөнгөж амсхаатай төдий байсан тул ноёнд хэл дуулахаар сагил хатан зарцаан давхиулав. Баад ядарсандаа цагаан хөөс сахарулан гүйсээр байлаа. Олон цагаан хувцаснууд газарт өтө болон хөвтөд баадыгийн хөлөөд атралдан үсчихэд тэрбэр нүхний аман тонгон бүхийн байсан хамгийн том өт дээр харайм бууж хэд дэвгцэн өшөгчүүд багалзуурдаж авхад тарган өт огт хөдлөгөнгүй болов. Олон өтнүүд түүнээс холджээ.
Нэг мэдхэд баатын олон талт бөмбөгөнд сийчүүлэн хариугүй унах шахаж найгалзаад уналгүй хөл дөрөөн тогтов. Дахин тэнгэр дуурах шиг нэрхийгээд баатын баруун хөл өөрийн ирэхгүй гიშгэх чадвараан алдсан ч энэ чинь миний шийдэг газар, та нарын шийдэг газар биш гэж чарлаад баруун гараан өргөхөд олон мөтнүүд улам их инээлдэн дахин тэнгэр дуурах шиг нэрхийгээд хөөрхи баатын сөхрөн унлаа. Баатын нэг мэдхнээн хөвөн цагаан үүлний дэргэд зогсчихсан доош өнгийн харан ихэд гайхав. Баатыгийн маш олон удаа тоолохын эцсэгүй шээж бие хөнгөрдөг байсан жижигхэн давны ёроолд хүм биеийн сэжигдэн хэвдэж байлаа. Баатыгийн төрсөн ганцэгч сагил хатан үсэн зулгаан ихэр татан уйлж нэгэн морьтон тайжин хотноос гарч ихэд яаруу довтлон одохажээ. Баати, миний охин наашрээ. Баадыгийн сэтгэл тоногссон нэгэн эйлдэг сайхан дуун сонсогдоход баади тийш харлаа. Түүнээс холгүйх нь нэгэн их гэрэл харагдаж тэр их гэрлийн дотор дэргэр үст ээжэн зогсоод даллаж байх шиг харагдахад ихэд баярлсан баади тэр зүгт нисэн одов. Хөвөн цагаан үлсийн дундуур баади хөөрн нисж инээм баясж явлаа. Гаатан хоёр наран хатан хоёр нуган үрээн авч цэнгэг агаар өнөрлөн цагаан уурын эргээр явж байхад муу хувцтай гуйлагчин эм бидний явх замыг цэвэрлэн байн байн тонголсон замын чулуу түн байх нь харагдав. Наянтон, энэ юун хүн уурын эргийг цэвэрлэж бидний явх замын чулууг түүнэ вэ? Гэж наран хатан асуув. Мэдхгүй юм да. Энэ гуйлагчин эм аль нодлонгоос манаа нутаг зүдгэдэх болсон юм. Ан хүзээд би хошуу нутгаас хөөж явуул гэж зарилгэлдэг байсан. Харин тэгсэн газар ус цэвэрлдэг овоо дарын сэтгэлтэй гуйлагчин бололтой юм. Тэгэд бусдад гайхөө болоогүйхэн шиг явж ил байхаас биш хэмээн гаатан ноён огт том зэргүй хилээд дээгүүр харан өнгөрөхөд гуйлагчин эм ихэд баярлан буй бололтой мехийн сөгдхийг харсан наран хатан түүнийг өрөвдөж сүйгтэргэнд ойр байсан чансан мах ааруул хурууд зэргийг сүүхний цонхоор шидэж өглөө. Хоногийн үл залгах хүнстэй болсон гуйлагчин эм өвлгийн эзний шидсэн өвлгийг газраас түүж нандингэн өвөртлөөд мөнх тэнгэрийн эцэг минь нүглийн эздийг өдийг хүртэл амьд мэнд явуулж өнөөдрийн хүнстэй залгуулж өгсөн талархлаа. Өвлгийн эзэд урт утаа наслаг, үр удам нь нарны дор жаргаж амьдраг, өнөр улам болж эрүүл шийлэг өсөг хэмээн залбираад өврөөсөн ганц сурууд гаргаж амандан хийгээд нуурын эргээр байх хог төвхөр яаран босов. Гуйлагчин эмийн амьдардаг эсхийн навцаас бүрдсэн хар авохой суман голын эрэгт бүртийн харагдана. Ийм авахотой үлдээсэнд баярлалаа. Тэнгэр эцэг минь гэж залбирсан гуйлагчин эм навсгар авахоогоо харж нэмсэглэв. Ногон үрийг салхилуулж тэрхэн цагаан нуурын хөвөөгөр явсан гаатан ноён морин төвргөнийг эхлээд сонсвоо. Төвний итгэлт даамал ширчин ихэд яаруу явж байгаа бололтой нэгэн хүний хамт довтлон айсу харагдахад ноёны зүрхээр ширхэн хатхуулав. Ширчин өвдөө ямар нэг юм болсон бололтой яасан яаруу довтлох юм бдэ? Гаатан ноён ямар нэгэн мууг зөгнөн шивнлээ. Жа тийм байна ноёнтон. Морднууд жолоо таталгүй довтлохсоор сүхний дэргэд зогсоод ширчин үсрэн бууж ноёнтон болгоо. Буруу санаатан манд төшмөл 10-аад хүн дагуулан ирж тусгах ноёнтон гадин тайжин эзэмшил нутагт халдаж эсрэг үүслээ. Эсрэг үүслээ гэж тайчтан буудаж хүн дээр шархал уулсан байна. Йоо! Миний түүх буудлаа гэж үү? Гаатан ноён хоолоо захиртуулан хэлээд ширчингийн хөтөлж ирсэн моринд залуугийн шигэн сэвхий тэлмардав. Ноёнтон, би хамт явъя л да. Наран хатан сүүхнээс буун харайгаад ямар нэгэн мууг зөгнөн хашгирав. Айлив, миний үрийг аваад ир, үнэрлэе. Наран хатан хаасайгүй мөлхөх болсон хүүгэн тэврэн ойртоход ноён буурал сахалт хошуугаараа дэгж дэрвэн сарвалзах нялхүрийнхэн духан дээр ихэд удаанаар инкрилэн үнэрлээд дараа нь залуу хатныхан зулаа дээр үнэрлээд морин ороолгон эрэг байв. Хатан минь эртхэн хараарэ. Гаатан ноён дахиу тундаан хөнгөн үлэн хилээд оройн улаан нарыг суучих мэт давхин одвоо. Ээ бурхан минь, эзэн минь эсэн минь дэ боцож ирж балчир үрээн эрхлүүлэн өсгөөрэ. Наран хатан ийн залбирч сүлбчин хатгуулах зүрхэн дарсаар өргөөнийхөн зүг явлаа. 16 дугаар хэсэг төгсөв.